Улсын хэмжээнд өнгөрсөн 7 хоногт нийслэлийн 8 дүүрэг 17 аймгийн 53 сумд аюулт үзэгдэл ослын 143 удаагийн дуудлага бүртгэгдсэн байна. Дуудлагын дагуу Төв орон нутгийн онцгой байдлын байгууллагын алба хаагчид үүрэг гүйцэтгэж нийт 7 иргэний амь насыг авран хамгаалж тусламж үйлчилгээ үзүүлжээ. Нийт дуудлагын 106 нь объектын гал төмөр, 23 нь ойг хийрийн төмөр, 1 нь газар хөдлөлт, 2 нь биологийн гаралтай аюулт үзэгдэл, 11 нь хүний үйл ажиллагаатай холбоотой ослын дуудлага байна. Цагуур өчийн шинжилгээний газрын мэдээллээр хангааг өвсгөлийн ууларх нутаг Дорнотын талаар өнөөдөр бороо зас орно. Говь талаараа салхишуурхтай байхыг анхаарууллаа. Бусад нутгаар хурд тундас орохгүй. Ихэнх нутгаар солигдмол үлдээ. Салхи ихэнх нутгаар баруун хойноос секундэд 6-аас 11 м, Алтайгийн салбар улс болон говь тал хийрийн нутгаар секундэд 14-өөс 16 м хүч шир үснэ. Увс нууруулн дархтын хотгоор хангааг хөвсгөл хинтийн ууларх нутаг идэр дис эг өр сэлэнг ерөө туул тэрэлж онон улц халах голын өндөгөөр нэмэх 2-оос нэмэх 7 хэм. Их нууруудын хотгоор Алтай нутаг говийн бүс нутгийн өмнөд хэсгээр нэмэх 11-ээс нэмэх 16 хэм. Бусад нутгаараа нэмэх 6-аас нэмэх 11 хэмийн дулаан байна. Улаанбаатар орчмоор үл багсаж хурд тундас орохгүй. Салхи баруун хойноос секундэд 5-10 м, өдөртөө нэмэх 6-аас нэмэх 8 хэмийн дулаан байна.